сайн бацаана үзэгчдээ та бүхнийхээ оройн амгалан айлтгая. Цаг үеийн үзэл бодлын нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. За манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочны хойморт сонгон хайрхан дүүргийн засаг дарга Сандаг Сүр ирсэн байна. Танд оройн мэнд хүргэе. Оройн мэнд хүргэе. За тэгэхээр засаг даргатай ярилцсан гэдэг бол илүү ард иргэдтэйг ойрхон тий ард түмнийх иргэдийн ахуй амьдрал тухайн бүс нутагт одоо тулгамддаг асуудлын одоо гол цөмд нь орж ажилладаг ийм л хүмүүс байдаг. Тэр утгаараа иргэдийн одоо өнөөдрийн амьдралын байдал, амьдралын чанар юу нэмар байгааг бол илүү үзэгчтэй бас алган дээр тавьсан юм шиг ярилцах хаа гэж найдаж байна. Тэр тусмаа сонгон хайрхан дүүрэг гэдэг бол одоо манай нийслэлийн томоохон дүүргүүдийн нэг тооцогддог хамгийн их хүмүүстэй ядуурлагтай гэл ингээл асуудал бол маш их байдаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр 2016 он засаг дарга болж ирснээсээ хойш би ер нь бол шууд л одоо боловсролын асуудал руу орё гэж бодож байна. Танаас одоо дүүрэгч нь 8 сургууль нь байдаг уу баг 3 ээлжээр хичээлж исэн гэж байгаа. Энэ байдал одоо арай дээрдсэн үү өөр болсон уу ер нь томилогдож ирснээсээ хойш энэ суур боловсрал олгож байгаа энэ үйл ажиллагаанд хэр анхаарал хандуулж ажиллав? Төрөөс иргэдэд үзүүлж байгаа хамгийн чухал үйлчлэгнүүдийн нэг нь боловсрал олох. Ингээл нэг сүр боловсрал олох гэдэг, ерхий боловсрал олох гэдэг энэ үйлчлэг бол их чухал үйлчлэгэнд орно. Тэгээд 8 сургууль та түрүү хэллээ. А одоо бол сонгон хайрхан дүүрэгт нэг сургууль 3 жил хичээллэхгүй байгаа. Энэ нөхцөл байдал бол маш өөр болсон. Сонгон хайрхан дүүрэгт орж байгаа хөрөнгө оруулалтуудын хэмжээ ингээл нэг Монгол Улсын засгийн газраас тавьсан томоохон зорилтын нэг нь энэ ерхий боловсралтын сургуулийг бүгдийг нь 2 жил рүү шилжүүлэх гэдэг ийм зорилт байсан. Энэ зорилтондоо бид бол хүрсэн. Ихэнх сургуулиуд дээр бол ер нь бүх сургуулиуд дээр бид нар хөрөнгө оруулалтыг нэмж өргөтгөл барих байдлаар сургуулийн үндсэн барилга барих байдлаар асуудлыг шийдсэн бол нэг сургууль дээр бид нар дахин өөр байр түрээслэх байдлаар ингээд энэ асуудлыг шийдвэрлсэн. Ер нь тэр сургууль үлдсэн тэр сургуулийн өргөтгөлийн ажил маань энэ жил ашиглалтанд орчгоор ер нь ингээд бүгдийн ингээд сургууль хөрөнгө оруулалтын байдлаар ингээд шийдээ дуусгаж байгаа гэсэн үг. Тэгэхээр ерхий боловсрал олгох энэ нөхцөл байдал бол 2016 оноос ирс өөр болсон гэж одоо хэлж болно. За орчингийн өөрчлөх тийм ээ сурах орчин нөхцөлийг сайжруулах нь бол маш чухал гэсэн хэдий ч одоо тэр ерхий боловсролын мэдлэг боловсролыг аваад гарч байгаа суур боловсрол эзэмшиж байгаа хүүхдүүд хэр чадвартай байна гэдэг бас өөр ур чадварын тухай асуудал яригдана тийм ээ. Тэгэхээр ерөнхийдөө одоо сонгон хайрхын дүүрэгт байдаг сургуулиудын төгсөгчдийн сурлагын чанар бол бас устаа жоохон хоохнор тоон тавьчих явдаг. Тэгэхээр энэ тал дээр ер нь анхаарч байгаа боловсролын одоо чанарт нөлөөлөх үүс ямар ажлууд их юм? Боловсролын чанарт маш олон зүйл нөлөөлдөг юм байна. За мэдээж сурах орчин салбарч хамаатай байх тийм ээ. Сурах орчин мэдээж хамгийн чухал. Хүүхэд 3 жил хичээллээд оройн цагаар одоо хичээл хийчээд хар шүн гэртээ харин тэгээ ахаад даалгавраа хийн гэд ингээд л хэрэг чинь төгөгдөн штэ. Тэгэхээр энэ ихний хэлж сурах орчин сайжруулснаар бол энд бид нар маш том одоо өөрчлөлт авчрах юм суур бүрдэж байгаа. За хоёрдугаарт багш нарын ур чадвар болоод одоо тэр боловсролын байгууллаг өдөрж байгаа хүмүүсийн сэтгэл зүтгэл бас их чухал байна. За түүний дараагаар хүүхдүүдийн өөрсдийн чармайлт эцгийн анхаарал алдамж гэдэг ийм олон зүйл нийлж яаж хүүхдийн сурлагын чанарт ингэж нөлөөлж байгаа. А таны түрүүний хэлснээр сонгон хайрхын дүүрэг 21 аймаг 9 дүүргүүдтэй яг зөвхөн эсэлтийн ерөнхий шалгалт одоо сургуулиуд төгсөөд дээд сургуульд орох шалгалт байна шүү дээ. Тэрний дүнгээрээ тий эсэлтийн ерөнхий шалгалтын дүнгээрээ сүүлээсээ 2-т 3-т байж байсан уу би. Тийм байсан ирэхэд өнгөрсөн тоон дээр ярьж байна байсан. А нөхцөл байдал дээр бол бид хараад энэ юунаас шалтгаалж байгаа юм? Юу эсэлтийн ерөнхий шалгалтын дүн гэж дээ. Босрлын одоо альбан ёсны сайн олгож байгаа муу олгож байгаа гэдэг шууд үнэлдэггүй л дээ. Үнэлдэггүй гэдэг чинь өөр олон зүйлээр үнэлдэг боловч эсэлтийн ерөнхий шалгалт гэдэг бол маш чухал. Ягаад гэвэл тэр хүүхэд төгсөөд ямар сургуульд орох вэ? Өөрийнхөө дуртай мэргэжлийг эзэмшиж чадахгүй юу? А тэгээд сайн сургуульд орох уу? Тэрнээс ямар мэргэжил эзэмшээд ямар ажилд орох вэ гэдэг маш том асуулыг шийдэж байгаа учраас энийг үндсэн одоо бас шалгуур үзүүлэлт энийг болгож авахаас арга байхгүй. За бид шалтгааны судалгаа дээрсэн тийм олон одоо бид түр хэлээ те ямар ч байсан сурах орчин нөхцөлийг сайжруулах хэрэгтэй байсан. Энэ бол их чухал байсан. За түүнээс гадна бид өөр одоо ямар ч байсан сүүл мош гэж явж байгаагийн хувьд бид бусаас илүү хичээл зүтгэл гаргах хэрэгтэй юм байна. Чармайл тавих хэрэгтэй юм байна гэдэг ийм одоо дүгэлтэнд хүрсэн. Түүнээс гадна сонгон хайрхын дүүргийн одоо шинэ иргэдийн төлөөчдийн хурал нь бодлогын хувьд өөрчлөгдсөн баха. Бодлого өөрчлөгдсөн. За сонгон хайрхын ер нь засаг дарга нарыг одоо саяхан хүртэл хэрэгжүүлээд нэг ажихуй ажил гэдэг байхгүй. Яг үүндээ ажихуй ажил засаг дарга биш. Засаг дарга гэдэг бол тухайн дүүрэг дээр тухайн нөхцөл байдалд одоо аль шатны тэнд тулгамцсан асуудыг илрүүлээд бүх дүүргүүд өөр нөхцөл байдал. Сонгон хайрханд юу юм? Хангуулж юу юм гэдэг нь өөр. Сонгон хайрханд гэрэл юм уу? Зам юм уу?
бидний сонголт бол эхний хэлжинд иргэдэд ирүүл мэд. Яг л нэг агаарын богцтой маш ихтэй байсан учраас би яхад өгсөн донд байсан учраас нэгдүгээр ирүүл мэд гэж болоо. Ирүүл мэдээс албаар мөнгө гаргаж иргэдэд одоо энэ хугацаа энэ агаарын богцтой юм хэцүү хугацааг бид ирүүл мэндийн их хохирохгүйгээр давж туулъя гэдэг. Нэг ингээд нэгдүгээрт хоёрт нь болсрал. Ирээдүйд цонгийн найрхын дүүргийг өнгөтэй өөдтэй бол хамгийн чухал зүйл өрхийн орлого. Өрхийн орлого сайжрахын үндсэнд болсрал. Гээд энэ чиглэлийг бид нэг хоёр тавьсны дүнд өөрчлөлтүүд гараад бид ап гэж хөтөлбөр хийсэн багш захирлуудтайгаа хамтарч бид нэр баг болж энэ чиглэлд ажилласны дүнд одоо тэр төслийн хүрээнд зөндөө ажил хийгцэн л дээ. Тэрний дүнд цонгийн найрхын дүүрэг нодны жишээлбэл 7-8 байраар нөгөө нэг хойно эзэлжсэн байна нагцсан урагшаа. Эрсдийн ерхий шалгалтын үндсэн дүн 11.7 оноогоор ихссэн, нэмэгдсэн. Тэгэхээр энэ хэрээр л хүүхдүүдийн маань эрсдийн ерхий шалгалтын өгсөнийхөө дүнд сайн сургалт орж байна гэж ойлгох гэж байгаа. Тэгээ энэ жил нөгөө коронавирусын энэ үед бид энэ хөтөлбөр арай өөр нөхцөл байдал үргэлжлүүлж байна. Аа, тийм л баг, тийм ээ. Та түрүү хэллээ одоо эрүүл мэнд, тэ боловсрал гэд нийгмийн энэ суурь асуудлууд бол маш чухал мэдээж. Тэр дундаа танай дүүргийн хувьд бол одоо юу гэдэг нь 325 мянган одоо иргэнтэй бүртгэлтэй. Тэр дундаа юу гэдэг нь 61800 гэр хороод нийт гэр өрх нь бол 84236 юм байлаа ш. Тэрнээс 61000 нь бол гэр хороод амьдарч байна гэдэг бол өөрөө одоо тэр орчин эрүүл ах уу тий эрүүл мэндийн асуудал их чухлаар тавьж байгаа. Тэгэхээр та ер нь зөвөр ингээд иргэдийнхаа ингээд та бол нэг гэсэн дээр дүүргийнхэн тэр гэр бүлийн аав нь л гэсэн үг шүү дээ тийм ээ. Тэгэхээр иргэдийн нүднээс хамгийн түрүүнд юу олж харддаг вэ? 73%, 74% гэр бол гэсэн үг л дээ. Тийм гэр бол амьдарч байна. За гэхдээ ер нь бол хүмүүс гэр хорооллолд гэхээсээ илүү хүсэж байгаа зүйл нь одоо гарч орохгүй одоо гэртээ нөгөө байрны айл шиг нойлтой халуун үйт тустай байхыг хүсэж байгаа хгүй. Заавал байранд орох ш. Тэр гэр бол байгаа байш нь тийм л байхыг хүсэж байгаа. А тэр нь бол юу гэхлээр зэрэг нөгөө нийтийн шугамд холбох дэд бүтцийг хөгжүүлэх гэдэг зүйл. А гэхдээ альч газар нутагт бүгдийн нийтийн юм төвлөрсөн шугам могомд холбох энэ төр гэдэг бол хүндрэлтэй юм байна л. Тэгэхээр айл өрх болгон дээр тэр их шийдэх шийдлүүдийг гаргаж өгөх хэрэгтэй. Тэгэхээр манай тэр 70%, 70%-ийн гэр бодолд байгаа айл өрхүүдийн хамгийн түрүүнд мэдэж хүсэж байгаа зүйл нь халуун уусаа ханаасаа авдаг. Тогтой одоо бизнес газартаа ийм л байхыг хүсэж байгаа. А тэр харин тэр тусмаа тэр газар нут газартай тэр гадаа нэг 0.7-га газартай байх нь илүү хүнтэй байхгүй тэр чинь тэрийг тохируулна. Одоо нөгөө байшин хаус хорооллол гэсэн үг шүү дээ санаа. Тэгээ энийг өөрл энийг л шийдэхийг маш хүсэж байгаа. Тэгээ дахин төлөвлөлт гэдэг зүйлд маш их найц иргэд. Гэтэл яг тэр итгэлийг нь бол өнгөрсөн хугацаанд бол үнэхээр одоо тэр итгэлийг бол одоо унтраасан. Тэгээ тэрнээс болж олон айлэрхүүд хохирцсан байна. Байш хашаа байшингаа сайжруулж чадахгүй яг л нөгөө дахин төлөвлөлтийг гэрээ эзэн байна. Тэгээд энэ дэр хүлээлгийн байдалд орсон тийм дахин төлөвлөлт хийж тэнд чи дүүргээс хөрөнгө оруулалт хийж болдгоо шүү дээ. Төлөвлөлтөнд орсон учраас хөрөнгө оруулалт хийж удахгүй ингээд тэг хүлээлгийн байдал бүх юм нь тийм байдалд орсон. Уг нь дахин төлөвлөлт хийх сайхан нэртэй боловч хөрөнгө оруулалт хийж чаддгүй байшингаа сайжруулж чаддгүй ийм нөхцөл байдал орсон. Санаа 61800 өрхийн хідэн одоо дахин төлөвлөлтөнд дуулан орсон байсан юм. А яг өрхийн хувьд бол одоо 3 бүс нутагт байга бүс дээр байгаа шүү дээ. Толгойд бүс дээр нэг хэсэг нь а ханы материал орчимд нэг хэсэг нь баян шүү орчимд нэг хэсэг гэж байгаа. За тэр нь бол яг ингээд тийм олон өрх биш шүү дээ. Тэр чинь уг нь бол шүү дээ. Яг эхнээсээ гэрээ хийхдээ бол бүтэн хороогоор нь хийсэн. Одоо чинь 2000 өрхтэй. 2000 өрх. А гэтэл яг ажил эхлэхэд бол нэг юм уу 2 гудмаар л эхлэн тэр чинь угаасаа нэг 2 гудам наштан байшин барих боломжтой байхгүй. Тэгж л эхлэн. А яг хашаага нураалах цай хайлууд нь бол нэг цөөхөн. Тий 30 40 тонн багтна. А яг гэрээ хийгээд ингээд сууж байгаа хүмүүс нь бол 3-4 мянган өрхөд ингээд 2-3 мянган өрхөд ингээд тоон очно. Тэгэхээр тийм ихэл иргэдэл хүлээлттэй хөрөнгө оруулалт хийж чадахгүй л гэж янаал гэсэн үг. А нөгөө компаниуд нь хийж чадахгүй болсон учраас гэрээ цуцлахч болдгоо одоо шүүхтэр явж байгаа шүү дээ. Тэгээд иргэдийн гол зүйл үү. А гэхдээ бас иргэдийн дараагийн хүсэж байгаа зүйл нь ер нь иргэд орлоготой байхыг хүсэж байгаа. Ер нь гэрт орлого орж байгаа л хэвээр байна. Тэр чинь тэгвэл тэгэл бүгд өөр өөрчлөх асуудлыг шийдэж чинь тэр дотор нойл юу гэдэг. Орлоготой байх. Орлоготой байхын тулд сайн ажил олгогч нарыг олон болох ёстой байна. Тэгэл энэ чиглэлд иргэдийн хүсэж байгаа хүсэлт санал бол яг энэ чиглэлд байна. Хөдөлмөрийн насны хичнээн хүн байна. Тэдний хичнээн нь ажилгүйчүүдийн игнэнд байгаа. Их өндөр тоо харагдаад байна. Яг ийм юм байна. Ажилгүйчүүдийн тоо хэмжээ ярихаар энэ чинь нэг албан ёсны статистикаар тэр бүртгүүлсэн ажил хөдөлмөр эрхлэхийг хүсэж байгаа иргэдийн тоог ажилгүйчүүдийн тоонд. Тэгээ бас 2000 гаруй хүний
нэрс байна. Яг ингээд би ажилд ормоор бүртгүүл. Тэр яг нэг юм хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас гаргасан юм програм хангамжийн дагуу тэр бүртгэл ингээд явдаг. А цаана яг ингээд айлгуулсан. Тэр тоо бол байхгүй. За. Яг тэгэхээр ажилгүй юу гэхээр тэр хүн такси бэрээ явж байгаа байхгүй. Жишээлбэл тийм. Тэгэхээр тэр хүнийг уг нь бол ингээд харахад яг нийгмийн даатгал төлөхгүй ажилгүй юм шиг боловч тэр хүн орлого олдог ажилтай. А энэ тоог бид нэр гаргахын тулд сүүлийн жил ажиллаж байна. Гэхдээ энэ тоо хаач байдгүй юм бэ? Хаач байдгүй юм. Тэгэхээр би тэр хүнээс ажилгүй гэхээр ажилтай. Гэхдээ ажилтай мөхөр бас ажилгүй. Нийт өрхөөрөө яваад одоо нөгөө 84236 өрхөөрөө яваад энэнийг танаа одоо цахиргаан хийх гэхээр хүчрэхгүй юу? Тэр чинь одоо хүн амын тооллого гэ сая 4 жил 5 жил нэг болдог маш том тооллого явж штэ. Энэ гэхэд л төөврөл зайлуудаар орно штэ. Тэр эн чинь маш их одоо цаг хугацаа шаардсан, хөрөнгө шаардсан, дээр нь нэмээд одоо тодорхой хэмжээнд харгалзал шаардсан юм ажил учраас бид их боломж байхгүй учраас бид хорон дор байгаа тоон дээрээ л одоо ерөнхийн ингэж ажиллах чинь имерхүүл дүн гаргачих. Чаа тэгээд засаг даргаар ажиллаж байгаа хугацаанд ер нь энэ ажилгүйдлийг ядуурлыг бууруулах чиглэлд яг одоо би бол нэг алхам ингэж уршилсан шүү гэвэл юу хэлэх вэ? За ер нь юм дүүрэг бол чадах хэмжээний ажлыг л хийнэ. А улс орны хэмжээний нөгөө ажилгүйдлийг бууруулах гэдэг бол том төслүүд байж тээ одоо энэ уулуурхаа том төслүүд явахад ажилгүйдэл буурдаг. Ягаад тэгэхээр тэнд бүр нарийн мэрэгжил шаардахгүй мэрэгжилтнүүд болсон учраас маш хэрэгтэй болдог учраас орчин. За хоёрт нь жил юр бид нар бас яг адилхан 2000 орчим хүнийг одоо ажил зуучлаж ажлын байраар одоо зуучлаж хангадаг гэсэн үг. 2000 орчим хүн. Дахиад 2000 шүү дээ цаана. Тийм 2000 мянгыг шийддэг. А энэ нь бол нөгөө ямар дэмжлэг өгөх гэхээр дүүргийн хөдөлмөрийн нийгмийн халамжийг хилцэн хөдөлмөрийн хилцэн тэр нөгөө одоо тийм ажилгүй хүмүүсийг ажилд авсан хүмүүст урамшуул олгодог тэр зарчмаар тэр ажил олгогчдыг дэмжиж тэгээд хөдөлмөрийн зах зээл нийлүүлж. Гэтэл мөн төдийгөөс илүү хэмжээний ажлын байр сул байна. Байна. Ажилгүй тийм тийм байхад 30,000 ажлын байр байна. Тэгэхээр энэ хоёр чинь хоорондоо уулзахгүй шүү. Яагаад тэгэхээр нэгдүгээр тэнд байгаа хүний ур чадвар болоод хүсэл сонирхол энд байгаа ажил олгогчдоос тавьж байгаа шаардлага огт нийлэхгүй байгаад байгаа байхгүй нийлэхгүй. Тэр нь юунд дэрхлээр энд магадгүй цалин байгаа гэж байна. Энд бас цалин голж байна. А өөр мэрэгжлийн шаардлага тавьж байна. Энд хангахгүй магадгүй тийм. Тэгэхээр энэ хүмүүсийг бид нэр сургалтанд хамруулж одоо бүр цогц юм хөтөлбөр байдаг. Эхний ээлжийн сургалтанд хамруулна, дараа нь дадлагч чаар өгнө. Дараа нь ажил олгогчдод одоо ажилд оруулна гэдэг ингээд ийм хөтөлбөр яваад байгаа нь тэр. За бидний хувьд одоо сонгино хайрхын дүүргийн засаг захиргааны дүүргийн хувьд хид дийлдэг ажил гэдэг бол бид ихнээд ямар ч хэлсэн өрхийг орлоготой болох энэ жижиг дунд бизнес эрхлэгчтэйгээ дэмжинэ. Энэ төрөл бүрийн зээл болоод хөнгөлтэй зээлийн ажлуудыг бид хийж байна. А үүнээс гадна шинэ бизнесүүдийг бий болгох чиглэл бид нэр стартап хөтөлбөрүүдийг хийж байна. Одоо жишээлбэл нэг 15 шинэ бизнес шалгаруулад нэг бизнесийг 10 саяар дэмждэг ч юм уу тийм ийм ажлууд явж байна. За түүнээс гадна хамгийн гол хөдөлмөрийн зах зээл дээр байгаа нэг одоо доголдол гэхүү энэ бол 49 дэж насны хүмүүс хөдөлмөр эрхэлт. 49 дэж насны хүмүүсийг би хэлж байгаа. Энэ бол алт байхгүй юу гэн мэдлэгтэй одоо дуршлагтай. А бас ажил мэддэг тийм алга болчдөг үү? Ар гэртээ чи асуудал ийм байхгүй. Тэгэхээр ийм хүмүүсийн хөдөлмөр эрхлэлтийг ажил олгогчдын зүгээс тийм сайн дэмжихгүй байгаад бид нэгдүгээр харамсаж байгаа. Хоёрдугаар тэр хүмүүсийг тэр ажилд орох боломжоор нь илүү хангахын хөтөлбөрийг төслийг хэрэгжүүлж байгаа. Энэ манай дүүргийн засаг даргаын мөрийн хөтөлбөрт орсон. Тэгээ энэ дагуу бид 40-с дээш насны эмэгтэйчүүдийн юм болгоё. Хөдөлмөр эрхлэлтийг дэмждэг төрлийн ажлуудыг хийж байна. Наадзах нь одоо эсхийн урлалын ажилд сургаад тэд эсхийн урлал хийлгээ тэрийг шууд худалдаж аваад Японд гаргадаг манай аж юу төрийн бас байгууллага байна. Тэрүүгээр хийлгэж чинь жижиг одоо ойдлын цех ажиллаж байгаа иргэдийн бүтээгдэхүүнийг аваад дүүргийнхаа төрийн байгууллагуудын хүүхдүүдийн цэцэрлэгийн хувцас нууцыг тэрнээс шийдэгч чинь тийм зарим одоо эсхийн урлал хийж байгаа бүтээгдэхүүн бид гадаадын зочдод ч юм уу ингээд бэлэг болох энэ төр ингээд юм да ингээд энэ борлуулалтын дэмжиж байгаа. Хоёрдугаарт бас борлуулалтын чиглэл дээр юу гэж нэг хэлэхээр дүүргийн яг энэ 40-с дэж насны хүмүүс ихэнх нь юм гар урлын ажлууд хийдэг байхгүй. Тэр хүмүүс бүтээгдэхүүн борлуулж чаддаг хамгийн чухал. Тэгээд хоёр том хөдөлгөөний төвнөөсөн нэг нь 10 дугаар орвол нэг нь дүнжин гарав дээр 10 дугаар орлынх нь жоохон орлого муутай учраас хүнд байна. А дүнжин гаравдах нь бол орлого сайтай одоо ингээд ажиллаж байгаа. А дүүргийн зүгээс хийж байгаа ажлууд бол энэ. А тэрнээс одоо юу гэдэг нь томоохон хэмжээний төсөл хөтөлбөрийн хэмжээнд ингээд олон нийтээр ингээд ажилгүйдлийн хувийг том хэмжээгээр бууруулдаг зүйл нь бол улсын хэмжээний том төслүүд ажилд орж ирчимжих гэдэг зүйл хамгийн чухал байдаг. Танад дүүргийн хэмжээнд одоо хичнээн жижиг дунд үйлдвэрлэгч, бизнес эрхлэгч, айл өрх хов хүн хэд байна? А 1000 гарам байна. 1000 гарам байна. А тэнд байгаа хүмүүс нь одоо яг нэг зарим нэг 10 хүн тэж байна.
зарим нэг хоёулаач байна штэ. Гэр бүлэр хийлгэж байна. Тэгээ яг биднэрт жижигдэн үйлдвэрлэгийг тэрэ бүртгээд биднэрт төсөл хөтөлбөрт хамрагддаг 1000 орчим тийм үйлдвэрлэгч нар байна. Гэхдээ янз бүрийн мэж штэ. Jump stops хийж яаж байна. Доног бааны за төрлбөрийн дээл ховц ойж байна. Гутал хийж байна. Шагаагаар уруулж байна. Модон идэл хийж байна. Төрөл бүрийн зүйл хийдэг. А тэр хамгийн том асуудал нь төрөөний хэлж байгаа борлуулалтын суваг, борлуулалт. Энийг л бид бас сайн дэмжих хэрэгтэй. Тэгвэл тэр хүмүүсийн одоо орлого илүү хэмжээнд үйл ажиллагаач томрно гэсэн үг л дээ. Зөв зөв. Тэгэхээр танай дөрвөн хувьд бол хэцүүлтэй одоо засаг захиргааны нэгжт яг харьяалааг уу бүртгүүлээг уу одоо нөгөө задгаа гэж ярьдаг штеп би тэ тэр нэг жалганд ч юм уу тэр нэг уулын аманд хин ирээд бууцсан мэддэхгүй тэр ингээд одоо нөгөө буух эзэн буцхайггүй гэдэг шиг нэг тийм үйлчлэгээ төрийн үйлчлэгээг үзүүлэх гэхээр ямар ч одоо бичиг баримтгүй ч гэдэг юм ийм зөрчилтөө хүмүүс их байгаад байдаг. Тэр утгаараа бол нөгөө та хэллээ одоо ажилгууд л ийм их тэгэл тэр чин сэтгэл санааны асуудал тэгэл архиталт нөгөө гимтэргийн гаралт гэдэг ингээд ер нь нөгөө уучлаар одоо сайн ямаараа гэхээсээ илүү одоо муу үзүүлэлтүүдний илүү давчих гадтайг их хүндхэн дүрэг би бол тэрийг одоо ус орондоо яраал мэдж байгаа сонгоны хайрхан дүрэг бол хэцүү хэцүүл гэдэг. Тэгэд энийг сайжруулах бодлого урт хугацааны стратеги бас байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр та одоо 16 оноос хойш өнөөдөр 4 жил тасралтгүй одоо засаг дарга хийсэн хүний хувьд 4 жилийн дараа эргээгээд өнгөгийг харахад таны ирж исэн үетэй харьцуулбал юу арай өнгө нэмсэн байх уу? За, нэгдүгээр нь бас нэг тайлбар хэлэхгүй л. Одоо ингээд нөгөө засаг захиргаач бид нэг 32-оос 43 хороо болгоцсон. Тэгэхээр ер нь нэг хүн ирээд тэр нэг уулын хорчм ингээд нэг бууга тэр нь харьяалгүй ч юм уу юу яаж байгаа мэддэхгүй байх болоо. Тийм бол огт байхгүй болсон. Тийм байхгүй шүү дээ. Ер нь бол боломжгүй байхгүй. Тэнд нэг айл шинээр нэмэгдэхэд одоо тэнд байгаа хүмүүс заавал одоо тэр хорон цэг дараа тэр хүнийг мэдж байгаа. Тэр нөгөө одоо ингээд тархаал бүрийн нүүдлээ тийм юм бол болцсон. А ямар нэгэн байдлаар тэр хороонд бүртгэлтэй. За иргэний өмнөлгийг шилжүүлж чадаагүй ч гэсэн дүүргээс эрүүл мэндийн болон босод үйлчлэгийг заавал тэрэнд үзүүлж байгаа. Тэгэхч үүрэгтэй юм. Босролын үйлчлэгийг заавал үзүүлнэ. Юу гэж гэсэн хөдөөнөөс ирсэн ч гэсэн бид тэр үнийг ерхий босролын сургалт хөөгчөд сурах хэрэгтэй. Тэгэхээр нэг тийм хаяггүй ингээд бас нэг тийм манацсан юм бол байж болох. Тэгж угаасаа тэгж болохгүй боломжгүй. Тэгч болохгүй. Тийм газраас юу гардаг вэ гэхээр нэг янз бүрийн эсэлтэй зүйлүүд гардаг байхгүй нөгөө жимсэн байж байгаа хяналтгүй явж байгаа. Танад өөрөлт бол нэг ч тийм хүн өрөх байхгүй юу? Байхгүй байлгах ёстой. Аа. Тийм. Тэгж аа зүгээр хараа ирсэн мэддэхгүй жирэмсэн байгаагаа мэддэхгүй байжгаад эрт хяналтанд орохгүй байжгаад хожимдож орж ирж байгаа тохиолдлууд гардаг. Яг тэгэхээр тэр хүний одоо эрүүл мэндийн яг ямар байдгийг тэнд байгаа өрх хэмж бүр ширхэгчлэн мэдэх боломжгүй учраас аа тэгтээ эмнэлэгдэр хандах хандсан тохиолдол заавал тэр хүнийг үзлэг шинжилгээнд хамруулж хяналтанд авдаг. Энэ бол одоо тэр биш гэх юм байха болц. За бичиг өрөмтгөх хүмүүс байна. Бичиг өрөмт авч тэр хүмүүсийг альбан журмаар бид нар чинь өөрсдөөсөө мөнгө гаргаж нэгцэн журмаар бичиг өрөмтжүүлнэ. Дэм ажлуудыг хийштэй. Өрөмлөх авах мөнгөгүй байгаа юм чинь. Тэгэхээр бид одоо яг дүүргээс тодорхой хэмжээний мөнгө санго гаргаад шийднэ. За тантай бас нэг зүйл санал нэг байна. Тэр урт хугацааны бодлого маш чухал. Одоо та сонгоны хайрхан дүүрэг хэцүү дүүрэг гэдэг ингээд таны толгойд суудсан. Эний чинь суулгахын тулд бид нар чинь 2-3 жил ажилласан байхгүй юу? Тэг яасан гэхэлэр сонгоны хайрхан дүүргийг одоо байгуулагдаад 30 жил болох гэж байна 28 жил болж ийн гэж бодоод төр орхисон байхгүй юм сонгоны хайрхныг анхаарлын хаан гадна орхичихсон эхэлж хуваахта сонгоны хайрхны дүрэгт ажихуй нэг гэж байхгүй татврын орхитой орлого байхгүй ийм дүрэг хувааж яаж чад тэгээд тэргээр нь 30 жил хаяхгүй юу тэгтэл сонгоны хайрхны дүүргийн нэг хүн ноогдох татврын орлого энэ төр чинь босоо дүрөө 100 дахин махин баг байгаа штэ нэг хүн зориулж байгаа зардал нь одоо юу хэдийн 7 8 агүй 20 дахин 30 дахин баг байхгүй ийм нөхцөл байдлаар одоо чөлөөл та 1000 төгрөгийн цалинтай явахад тэнд байгаа хүн за таны томоор нь та 30,000 төгрөгийн цалинтай тэнд байгаа хүн 1000 төгрөгийн цалинтай 30 жил амьдрах юм бол эн чинь хөгжлийн эрсдэс ялгаа гарна шүү дээ. Эн чинь бодлохгүй байгаа шинж байхгүй. Бодлохгүй төр хайсны дүнд сонгоны хайрхан дүрг өнөөдөр ийм байдалд орсон. 16-нд ажил аваад би хамгийн түрүүнд л яаж энэ орлогыг нэмэгдүүлэх вэ гэдэг чиглэлээр том форум шууд л хийсэн. Тэр нь болохоор тэрэндээ Улсын их хурлын гишүүдийг нийслэлийнхнийг дүүргийн бүх удирдлагууд иргэд бүгдийн оролцоо төрийн ордонд 16 оны би 8 сард ажил аваад 10 сард нь ер нь одоо хиттэй яах юм бэ энэ чигээр яваад болохгүй шүү дээ. Тэгээд хэдэн жил одоо бүх төвшин соёо засгийн газар улсын хөрөл бүх төвшинд сонгоны хайрхан дүр хэцүү дүр хэцүү дүр хаанаас ингэж талхад чи суудсан үнийн чи урд гэж ярьдг байсан байхгүй тийм. Тийний дүнд одоо жишээлбэл сонгоны хайрхан дүрэг урдны 30 тэрбум хөрөнгө оруулалт ордог гэсэн бол бид нэгэн 150 орчим тэрбум төгрөний хөрөнгө оруулалт орсон шүү дээ. Энэ нь бол улсын хөрөл нийслэл дүүрэг хамтраад гэж байгаа. Тэгэхэд бидний нөхцөл байдлыг илүү ойлгож яах гэсэн үг. Тэгээ энэ хөрөнгө оруулалтын дунд энэ сургууль цэцэрлэгүүд баригдаж ингэж явж байгаа.
сонгийн хайрхан дүүрэг одоогоор өөрсдийнхөө орлогыг нэмэгдүүлэх шууд орлоготой болчих боломж ойрхон дээр харагдахгүй учраас төрийн зүгээс энийг бодлогоор зохицуулах ёстой. Төвийн дүүргүүдэд гэрэл хийх газар олдохгүй байх, цонгийн хайрхан дүүрэн гэрэл. Гэтэл ягаад тэнд байгаа тэр мөнгийг тэр чигээр тэр нэг аж ахуйн нэг жигтэйгээл тэр дүүргүүг нь оруулаад хоёр дүүргийн нийслэл хот амьдарч хоёр иргэний амьдрах стандарт ингэж хол зөрүүтэй болгоод байгаа. Эн чинь ирээдүйд биш дээ. Монгол улс ер нь бол бүх Улаанбаатар хотод амьдарч байгаа бүхэн ижлэхийн стандартад амьдрах хэрэгтэй. Зарим улсад та мэдэнтэй одоо ямар юунуудын дүүрэг, ийм дүүрэг ингээ хуваагдсан. Ийм хөгжлийн тэгш бус байдал удаан оржлгаар яг тийм нөхцөл байдлаар очиж байгаа шүү дээ. Тэгэхээр ийм байхгүй тулд энэ хөрөнгө оруулалтыг сүүлийн жилүүд бид ингэж ярьсныхаа дүнд ядуу байна, болохгүй байна, бүтэхгүй байна, ийм байна гэж ярьж хэлж айлс шатанд ойлгуулсны дүнд бид хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлсэн. Гэхдээ би энэ дээр бүр зохож хэлдэг юм. Одоо сонгоны хайрхан дүрх нэг ч имлэг баригд 30 жил баригдаад байхад энэ жил 3 имлэг ашиглалтанд орох гэж байна шүү дээ. 3 имлэг. Тийм. А тэгэхээр хөрөнгө оруулалт нь хаанаас вэ? Улс нийслэл дүүрэг улсаас. Одоо энэ имлэгүүдийн хөрөнгө оруулалт нь улсын төсөөс. Тэгвэл энийг юу би юу гэж хэлж байгаа вэ? Энэ бол хөгжлийн хөрөнгө оруулалт биш шүү. Та нар ингээд өгчөөд сонгоны хайрхан энэ бол байх ёстой стандарт хөрөнгө. Хөрөнгө арилгах хөрөнгө оруулалт юм аа гэж хэлж байгаа. Ийм хөрөнгө оруулалтыг ийм бодлогыг төрөөс ахиад доктортой 10 жил барьжээч сонгоны хайрхан дүүргийн одоо бусад дөрөвтэй адилхан стандартын төвчөнд иргэд орж ирнэ. За тэрний дараа магадгүй ижилд байр суурь орсоо. За та нар одоо татврынхаа байр суурийг илүү нэмэгдүүл. Ажихны хүчөд илүү сайн байгуул. Тэрс орлогын нав, орлоготой хүмүүс нэмэгдүүл тийм ээ. Тийм. А хүн ихтэй байна гэдэг бол муу тал биш. Яг үнэ хүний хүч чинь их шүү дээ. Их байхгүй. 325 мянган хүн одоо тэр үед хэд болох 10 жилийн дараа. Тэгэхээр тэр олон хүний хөдөлмөрийг зөвхөн ашиглах, маневрлах, энэ ажлыг дүүрэг орнотой зохион байгуулах ёстой гэдэг зүйлийг хийвэл окей гэж байна. Тэгээ одоо бас бид хийж лээ л да тэрийг. Би харин таны хөгжлийн бодлогыг л жоохон сонирхоод байна л да. Магадгүй одоо удахгүй улсын хурлын одоо сонгуул болох гэж байна. Үүний дараа засаг захиргааны нэгжүүд ингээл дарга нарын солигдол явцдаг. Төрийн ажил гэдэг бол цалгардах юм бол ард нь ард түмний амьдрал шууд ундаг ийм л тогтолцоо байгаа шүү дээ. Тэгэхээр тэр энэ бол төрийн ажлын залгамж халлаг алдахгүй байхын үр дүнг бол та бас 4 жил өөрөө мэдэрсэн л хүн баг. Тэгэхээр энэ урт хугацааны хөгжлийн бодлогыг цааш нь яалчгүй энэ сандах сүрэнгийн засаг даргын хийсэн хөгжлийн бодлого гаргаа тавьсан энэ төсөв төлөвлөгөө бол мундаг төлөвлөгөө байна гэж хэл итгэлтэй хэлж чадах уу та? Аа энийг ба штэ. За ямар ч байсан би бол миний хүсэж байгаа зүйл бол энэ бидний ирэмт тавьсан тэр эрүүл мэнд боловсрол гэдэг энэ ирэмбийг тэгээд дэд бүтцийн өгс гэдэг энэ ирэмбийг дараа дараагийн үед бити алдаасаа гэж би хүсэж байгаа. За эрүүл мэнд гэдэг зүйл хамгийн асуудалтай нь юу гэхээр одоо манай энэ иргэд чинь хэцүү нөхцөлд 10 жил 20 жил амьдарсан утаатай нөхцөл. Тэгээд одоо яг ингээд орлоготой болоод жоохон мөнгөтэй болж идэл нөгөө эрүүл мэнд нь одоо эрүүл мэндийн зардалтай бухимгаа өгчвөл эрүүл мэнд байхгүй бол тэгэл бас айлын тэгээд дусаа штэ тий. Тэгэл нөгөө цикл руу орно гэсэн. Тэгэхээр эрүүл мэнд гэж нэг зүйлийг эртхэн тэр хүмүүсийг ончлох өвчнийг энгийн эдгэх нь маш чухал гэдэг энэ ирмбиг бити алдаас гэж. За болсрол бол одоо ойрын 5 жилийн хугацаанд иргэд сонгоны хайрхан дөрөвт хөрөнгө болж ирэх нэг хол юм биш юм ойрын одоо юу байхгүй бодлого байхгүй. Өнөөдөр дээд сургалт орж байгаа хүүхдүүд сайн сургалт орсон. 4 жилийн дараа л гэртээ орлоо оруулж эхлэх байхгүй. Тэгэхээр эн чинь бас нэг хол юм биш. За тэгээ энэ бодлыг бити арилгаас их хүүхдэд сонгоны хайрхан дүүрэг дил Азийн юутай хотын захиргаа болоод Азийн хөгжлийн банкны санхүүжилт тэгээд бид нар хамтраад дүүргийн дунд хугацааны төлөвлөгөөг гаргаж байгаа. Тэгээ энийг би юу гэж байгаа гэхээр энэ төлөвлөгөөний хүрээнд намууд би илд магадгүй 50 тийм намууд энэ хөтөлбөрийн хүрээнд юугаа мөрийн хөтөлбөрөөр гаргаач гэж байгаа. Энэ болохоор нөгөө залхамч чанарыг халаа бити алдагдуулахгүй байгаасаа. Тэгвэл дараа нэг хүн үржиж ирэл өө гэл ингээл нэг өөр юм. Нэгэнт бид нар судлаад доктогоод асуудал нь энд байна гэд болцсон байгаа ямиг дараагийн одоо хин нэгэн дараг бол ирээд өөрчлөлгүйгээр тэр хүрээнд ажиллаа явуулдаг байх нь их чухал байна. За одоо энэ сонгоны хайрхан дүүрэгт одоо жишээлбэл олон иргэд ингээд одоо газрын татварын төрөл дүүргөр орж эхэлж байгаа. Энэ бол бас их татварын юм байна. Дээр нь сонгоны хайрхан дүүрэгт Казахстаны дэмжлэгээр нөгөө алтны үйлдвэр байгуулагдах гээд байж байна. Тэгээ энэ гихмитийн энэ аж ахуйн нэгжүүдийг бид ир манай дээр байрал орлогоо оруулах татвараа төл гэж байгаа байхгүй. Тэгээ энэ бол ирээдүйд дүүрэг бол өөр өөрсдийнхөө орлогоор цааш дахин хөгжлөлт итгэх ийм боломжийг одооноос ингээд хийж байгаа. Тэгээд энэ олсон мөнгөө харин хаан тавих вэ гэдгээ төрөний бодлогын үрэнд явуулах хэрэгтэй л гэж байгаа. Тийм, тэгэхээр би бас залхамч холбоотой
халаатай байх гэдэг дээр одоо танахаас ч нь бол өнгөрсөн сонгуулиар бол 6 хүн одоо их хуралд сонгогдоод угаасаа мандатынхаа доогоор тэгээ гарцаа ажиллаж байгаа тийм ээ. Тэгэхээр ер нь энэ их хуралд гарсан тий төрийн бодлого барьж явуулж байгаа төрийн эрх барих дээд байгууллагт ажиллаж байгаа энэ хүмүүстэй засаг захиргааны зүгээс хэр хамтарч ажилтгийг магадгүй тэр 16 оны сонгуулийн үеэр ярьжсэн, хэлжсэн, амлажсэн хийнэ, бүтээнэ, хамтраад хийнэ, болгоод өгнө гэжсэн тэр амлалтууд өнөөдөр эргээд 4 жилийн дараа та харсан энэ гишүүд маань үнэхээр тэр амлалтандаа хүрч чадсан байт юм. Дүүргийн одоо энэ оруулж байгаа улсын төсвөрчлөлд оруулж улсын төсвийг чинь улсын хурл батлна. Хүссэн хүсээгүй уг нь бол бодлогын газар ч гэсэн хүссэн хүсээгүй сонгогдсон тойрогтой ажил хийх хөрөнгө оруулалт татах гэдэг ажил бол улсын хурлын гишүүдэд одоо мажоритар системийн тогтолцооны үед заавал гарч байгаа. Энийг ажилтнач байна, давуу талнач байна. 6 гишүүн бол яг үнэхээр өнгөрсөн хугацаанд бидний санал болгосны дагуу бидний судалгааны дагуу хөрөнгө оруулалтуудыг хангалттай сан оруулж чадсан. Бид одоо ч хэлээ ногоон байгууламжаа нэмэгдүүлэх зорилт тавьсан. Сургууль цэцэрлэгийн хөт хэмжээ нэмэгдүүлэх ийм зорилт тавьсан. Энэ зорилтод одоо ч хэлвэл 16-аас 12-аас 16 онд чинь нэг дөрөв сургууль байна ашиглалт орлоо ш 4 жил. Тэгэхээр бид нэр аль хэзээний 5 6-аас өдөрт 2 сургууль хүлээж авч ирсэн тохиол гарч ш. Одоо 15 сургууль энэ жил одоох ингээд хүлээж авахгүй өргөтгөл үндсэн барилга. 20 онд тэгэлгүй яхав. 3 эмнэлэг байна те. Тэгэхээр энэ болгон чинь улсын төсвийн хөрөнгө оруулалтаар явж байгаа. За нийслэл байна те. Бид дүүргээ бүтэн гэрэлтүүлэх юм зорилт тавьсан. Одоо Австрийн засгийн газрын хөнгөлтийн зээлийн хүрээнд бид 20 тэрбум төгрөгийн хөрөнгөөр бүтэн гэрэлтэн. Тэрний наан би дахиад бүр тэрнээс 50% 30,000 гэрлэг сонгоны хайханд өгч суулгачлаа. Ер нь нэг тийм харах уу марах уу гэдэг нь бас хайцсан гоо гайгүй болж байна. 70% гэрэлтэж байна. 60% гэрэлтэж байна. Тэгээ одоо энийг бид нэр 100% болох гэж байгаа. Тэгэхээр энийг бол би бол одоо энэ 6 гишүүн тэгээд оруулсан улсын төсвөр оруулж байгаа энэ хувь нэмэрт бол сэтгэл хангалуун баг нэмэр оруулсан. Гэхдээ энэ судалгаа мэдээлэл юунд хэрэгтэй хаашаа хөрөнгийг зарцуулах уу гэдэг чиглэлийг мэдээж орон нутгийн засаг захиргаа бид гаргаж судалгаа гаргаж өгч байгаа. Өөр одоо хэн болгон одоо юу амлсан тийм те магадгүй сэтгэл хөдлөл зарим судалгаа сонгуулийн үеэр юм хилждэг штэ манай нэр төвшгч чи одоо тийм үе байна. Тэр нь бол бидний мөрөөдөлбөрт байхгүй тэр хүний асуудал учраас яг тэр одоо хэн тусна гэдэг юм уу энд өөрөө хөрөнгөөр ингэ гэдэг юм мэдэхгүй ямар ч юм хангалттай хэмжээний хөрөнгө оруулалт хийж байгаа. Та бол нэг тэгжсэн юм байна штэ тэр нэг иргэд яруу би хэлж та нэг энийг хийнэ гэжээс энийг хийчихвэл үгүй зүгээр байна гэж хэлэн штэ. Тийм тиймэрхүү юм байна. Тийм тэгэхээр ер нь бол яг тэ хүмүүс эдийн засгч нар хүмүүс ярьдаг штэ улсын мөнгө гэж баг тий ард түмний татварын мөнгөөр л буцаагаад хэр хуваарлах зөв хуваарлт хийх вэ гэдэгт л асуудлын гол байгаа гэж. Тэгэхээр сонгон хайрханд дүүргэхэд бол мэдээж Монголын нийт ард түмний 325,000 иргэн байгаа гэд бодохоор тэр иргэдийнхээ ахуй амьдралыг өөдөнд татах нь бол нөгөө бид нар бол сайн явж байгаа нь одоо таарах явж байгаадаа тусалж явдаг тал адилхан л тийм л одоо тараалт хуваарлалт гэсэн үг шүү дээ. Яг хөө зөвөр таны хийсэн 4 жилийн хугацаанд ийм ажлыг амжууллаа гэд чинь сонсож байхад бол нэлээдгүй аваа ажил хөн багдсан юм байна хийцэн байна гэж харагдчихээн. Гэхдээ л нөгөө л та эрүүл мэндийн асуудалтай айгүй чухал ач холбогдол өгж байгаа цаашаалтай. Тэгэхээр би одоо нөгөө хогийн цэг буюу хогийн энэ маркетинг ярьдаг шүү дээ. Тэгээ энэний асуудал дээр нэлээ их эн тэнд томоохон үүсмэл хогууд ихтэй. Тэгээд одоо нийслэлийн хэмжээний улаан чулуутын хогийн цэг гэж одоо танаа дүүрэгт байна. Энийг ер нь хэр менежмент хийж ямар болгосон бэ? Одоо нөгөө хойноосоо салхитай гэлэхүү хот руу бол хог тэр чигээрэл орж ирдэг хэвээрээ байна уу? Ямар байна? За сонгоны хайрхан дүүрэгт вэ штэ одоо бас л юу ягаад ингээ бас ойлголт зөрүү байна зөрүүтэй дүүрэгт вэ штэ тийм хогийн цэвэл байхгүй болсон штэ одоо өөрөөр хэлбэл ингээ эн тэнд үүсмэл хогийн цэгийг ярьж байгаа штэ тийм үүсмэл хогийн цэгүүд юу байхгүй 160 гаруй хогийн цэг байсан бүгдийг 16-аас 17 онд шилжих жил бүгдийг цэвэрлээ дуусгацгаа за та нар ингээ я хэлэхгүй болохоор бид нар мэдэхгүй штэ харин тийм дуусгацгаа одоо хайлуудын хогийг бид нар сарда хоёрууд очиж явах хэвээр. Гэхдээ зарим тохиолдолд төсөв мөнгөний хүндрэлтэйгээ ч юм уу болоод хаяа хаяа да
이때 어게 부터 학생 가르프 학생 대학 고개서 이때 같은 때 학교 가르가지 그때 대체 쇼다 다 가르 대체 어떻게 가르다 그때 이니 비트 가르 학과 학스터 대개 틀 돈을 해도 다 내가 여기 낮에 학이 낮에 고등진 팀 학문 자살로 아주 어떻게 무슨 어떻게 아주 학문 가서 그때 무슨 팀은 배웠고 싶다 또 알지 자살로 아주 무슨 학교 걸 봐가 망토 길을 얻어 떠들 히스 접수니 자살로 보통 다 쳐도 일정 이게 니 이게 배지가 우리 우리 또 배지 시대 자살로 자 드리기 미스고 어떤 게 해줘 제 망토 이게 니 어떤 니 그때 니 거인터 이게 가서 같이 막 이거 우습고 тэгэл ер нь бол тэр тэгэл дорн цэвэрлчихэж байгаа ч юм. За, улаан чулууд хогийн цэгийг бол учраас усан хэмжээ хийж чадахгүй байгаа асуудал шүү дээ. Бид нар хогийг дандаа юу дүүрэг байтгаа юу? Дүү тэр чинь бидний нэг жижигхэн одоо хогийн ингээд овоолцсон одоо ч бол нөгөө аслагдсан манай 20 үдийн хорон дээр иргэд нөгөө ингээд өтөг бууц мууц юм ангаар хайж байгаа юм. Тэрийг айлуудаас цэвэрлж авахд бид нэр 14-5 сая төгрөг хамгийн багадаа гаргаж шийдэж байгаа юм. Тэгэхээр тэр улаан чулууд хогийн цэгийг бол усан хэмжээний асуудал, усан бор юм. А дүүрэг гол нь байрлаад байгаа юм. Тэгээд бусад дүүргүүдээс хог хачаал манай тийш авчиж хог хайж штэ. Тэр бол тэгтээ хамгийн бүдүүлэг аргаар хийж байгаа. Газар хийгээл болж байгаа. Тэр авийн хөрсний бохирдол энэ тэр усны шинжилгээ хийдэг бол маш хүнд байгаа штэ. Тэгээд тий. Тэгээ энэ чинь зарим усуудад яаж яасан гэхэлэр одоо ингэж ухац энэ хогоо буцаж гаргаж ирж битүү торхолж ингэж болжсэн тохиолдол ч гэсэн гарч тэр зардал бүр дийлдэхгүй. Бид тэгтээ эхний жилүүдэд японуудтай хамтраад энэ дээр ямар менежмент байж болох вэ? Хог дээр гэдэг байдлаар үйлдвэрүүдийн төсөл ярихад таны хог баг байна гэдэг юм л хог баг байна. Нөө зөө. Тий. Одоо тэр үйлдвэр чинь нөгөө ирсэн түүхий дээр буюу хогоороо бүтээгдэхүүн юм уу янз бүрийн юм хийгээд гаргахад манай орж ирж байгаа хогны тоо хэмжээ тэр үйлдвэртэй ажил яхад хөрөлцөхгүй. А энэ хайцсан хогийг дахиж боловсруулах гэж байхгүй. Аа. А шинээр үйлдвэр бийж хүлээж авахад таны хогны чи хэмжээ баг байна гэдэг хоёрч газартаа болох. Тэгэхээр манайх нөгөө Английн ялгалтын асуудал чинь л энд мөнгө Английн ялгаад үйлдвэр байгуулахад тэр алдагдaltaй үйлдвэр л байна. Аа. Алдагдaltaй л байна. Улсын одоо татаасаар л явах хэрэгтэй тийм үйлдвэр байна. Тэгээ хангалттай хэмжээнд бид нэр Английн ялгаж чадахгүй байгаад угаасаа л ингээл нэг соёл суугаагүй байна. Тэгээ тэр хогийг мөнгө болгож чадахгүй байна. Тийм учраас юм байна. А зүгээр зарим аймагуудад ингээл хог ангилж ялгаж яах гэдэг ингээд байгаа. Эцээд очиод нэг газар хуримтлагд бол тэрийг ангилах бараг шаардлагагүй байхгүй. Тийм. Ангилж хийснээр очиод нэг газар хуримтлагд бол а зөвхөн цаасны хогийг тодорхой хэмжээгээр шийдэж газар байна. Цаасыг. А бусдыг нь бол босруулж чадахгүй шүү дээ. За агарын бохирдлын асуудал танад өргөчтэй ярахаас өөр байхгүй. Тэгэхээр өнгөрсөн жил бол яг аргагүй төр төсгээс бол одоо энэ боловсруулсан зүрш буюу сайжруулсан төршийг нийтийн хэрэглээнд хэрэглэлээ шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэтэй холбоотойгоор ер нь танад өргөд дээр асуудал хэр байв? Одоо худлаа энэ харагдхатаа юм харагдахгүй мөртлөө бас муу байна, муха өнөртэй байна, толгой өвж дээ гэдэг л асуудал гаргаад байсан. Гэхдээ таавал 4 жил ингээд харсан үний хувьд бол эрс өөрчлөлт гарч чадсан уу? 2016 оны 8 сард ажил аваад тэгээд хаяанд өвөл хаяанд тулцсан тийм үед байсан. Тэгээд бид ажил аваад л маргаашаас нь бид ямар төсөл хэрэгжүүлсэн гэхэл нэг энгийн дадлаар эрүүл амьсгалын энэ төргээд нэг юм яваад шүмжил төртөөдсэн. Ингээ мас би энэ телевизэнд хүртэл ирээл тэр нөгөө утааны эсрэг ийж аваад маавуудынхантай муталцал байжсэн. Одоо бид өнөөдөртөө утаагаа ингээд багасгах амжихгүй байна. Төрийн хүч хүрэхгүй. Хэдлээ зүгээр ямар ч юм амны хаалт хэрэгжилж богино хугацаанд эрүүл мэндийн хамгаалалт гэдэг ийм юу төвшүүлээд урайлах санаачлах төвшүүлээд тэр жилдээ Сонгоны 24-ийн ерөнхий боловсролын сургууль зэрлүүдийн бүгдийн амны хаалтаа байх юм шийдэл гаргаад ингээд явсан. За энэ жил бол үнэхээр агаарын бохирдол 40-50% гэж байгаа буурсан. Гэхдээ энд би хэлэхэд яг төрийн хүчтэй болоод тууштай бодлого нэгдүгээрт байла. Хоёрт манай сонгоны хайрхан чуудын жишээл би өөрийнхөө дүргийг л мэдж сонгоны хайрхан чуудын маань дэмжлэг хүчин зүтгэлийн дүнд Улаанбаатар хот жишээл агаарын бохирдол багтай. Одоо энэ хангууд мод бусад дүүргийнхэн Сүхбаатар дүүргийнхэн агаарын бохирдолтой үйлсэн. Гэхдээ тэнд маш хүндрэлтэй иргэд тулсан. Гэхдээ энэ дээр манай иргэд үнэхээр одоо энэ дээр хүчээ нэгтгэсэн. Чи нүүрсээ авчраад амбаартаа игээл санаа зовхгүйгээр өдрөөр болгон төлдөг байсан айлууд нөгөө төшин хөдөлгөөтэй уулзаж хязгаар 7 хоногт 6 шудаа нүүрс. Өдөрт баг 2-оос илүү гөхгүй. Тэгээ тэр хол юу гэдгийг 500 м газар нүүрс өдөр ингээд төрж явна гэдэг чинь хэдэн цаг ажилласан танаа? 130 6 цаг ажилласан. Сонгоны хайрхан дүүргэд. Сонгоны хайрхан дүүргч хамгийн их өдөр. Гэхдээ тэр баг бас л багдаж исэн штэ. Зарим айлуудаас ир чи юу юм одоо ингээд нэг 5-600 км-ийн зайтайч байд юм уу те. Тэр айлууд тэгэл энийг хамтарч давсан. Хоёрт энэ юг сайжруулсан төлөвшний бас шин чанар мэдгүй гэсэн болоод эрсдэлтэй зүйлүүд бас гарсан штэ. Дүүрэг дээр одоо угаартах тэргээд асар хэцүү зүйлүүд гарсан зүгээр. Тэгээ энэ болгон дээр л одоо тэгэл сайжруулт хийгээл ингээд явж гин. Аа
이렇게 만 비즈고 성인 해르한 초다 체들 마시 바이럴 자가 임 녹질 배들 딤지지 이니가 얼터지 되게 니스 터트고 타고 배들 박스킨 탈들 어떠 이렇게 딥지 하도질 가르친 자름 듣고 어떠 티른 좀 알더라 뭐 어떠 도시 지역들 처할 이렇게 자기 녹차 되고 있으시대 도시 좀 없을 때 그때 인제 울트른 팀 배승 이렇게 질 보리도 사야지 사야지 한탈 어떠 인 지구라 그때 좀 울트 왔을 바람 좀 뒤시 하랏 хойногоо утаа юу болж байна нөгөө нүүрс юу болж байгаа бол гэл ингээл харддаг яхаггүй энэ жил бол үнэхээр агц гарсан энэ бол шүү засгийн газар аймаг орнуудтай нийслэл дүүргийн бүх төвшөнд хамтын ажиллагаа хийжээж энэ гэж энэ бол нэгдсэн юм зорилготой байгаагийн бас маш том үр дүн нь нагарын бохирлтой гарсан дунд нь хин нэг нь энд ачаалбал өгөөгүй ч юм уу ингэсэн бол иргэд жишээлбэл ачаалбал өгөөгүй тэдэрт ойлгуулаагүй бол энэ үүд нөхөхгүйсэн байхгүй. Ер нь бол дүүргийн ажил гэдэг бол нэг айлын одоо эдийн засаг тэр хин өвдөж гэн хин зовж гэн тэ хин хичээл сурлагадаа юм болж гэн гэхдээ ингээд яг л нэг гэрх өрх бүл нэгэндээ санаа тавьдаг шиг л ийм л одоо айл штэ тийм ээ. Тэгэхээр тэр айл дотор ч олон компани, хувийн аж ахуй, төрийн байгууллагууд байгаа. Ер нь байгууллага хоорондын хамтын ажиллагаа та хэр зангидж ууж бие биендээ туслах, дэмжих тийм ээ. Ингээд энэ ажил ер нь хэр яв? Бүх тал дээр ер нь нэгдсэн бодлого байна гэдэг чинь одоо ямар нэгэн байдлаар өөр юуны юуны хувьд одоо зорилгын хувьд болоо тэрийг гүйцэтгэх арга замын хувьд ямар нэгэн өөр газраас жишээлбэл өөр чиглэл өгөхгүй те одоо энийг би бас улс төрөөр тайлбарлах юм бол одоо аль аль төвшөнд нь өөр өөр намууд гарчаал те тэгэл тэрийн дунд чатанд нь нэг нам өөр тайлбарлаа доо чатанд нь өөр тайлбарлаа хоорондоо магадгүй үйл итгэлцэх байгаад байвал ийм асуудлууд гардаг энэ 4 жилийн хугацаанд бол бүгд зорилго зорилт тодорхой нэг мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхин төлөө бүх төвшөнд ажилласан учраас дээр нь нэмээд ямар нэгэн хоёр салаа байхгүйгээр орон нутгийн хэмжээнд одоо удирдлага хэрэгжиж байгаа учраас ямар нэгэн байдлаар нэг тийм үжил бодлын зөрөө гараад ажил цалгардах тохиолдол альж төвшөнд энэ бол одоо би бол улс төрийн хүн босдын төрийн хүмүүс шүү дээ тэн дотор тийм үжил бодлын одоо зорилго зорилтын тэрийг хэрэгжүүлэх арга замын тийм том зөрүүтэй нөхцөл байдал гараагүй бүгд их гой баг болж альж төвшөндөө тэгэж ажилласан хууль хүчний байгууллагууд тусгай чиг үүргийнхэн манай төрийн бусад байгууллагууд эмнэлэг сургууль одоо юу гэдэг бүгд л нэг зорилготой ингэж ажилласан. Тэрний дүн тэр боловсрол энэ төрлөд гарч өөрчлөлт үүсэж гарч байгаа юм. Би миний санахын нэг 10 хоногийн өмчлөө сарын өмчлөө хүмүүс нийлж нэгдсэн таныг одоо ажлаа сайн хийхгүй байна. Энэ засаг даргын ажлыг бол одоо цалгардуулж яах гэдэг нэг эсэргүүцэл маягтай гэх юм уу нэг тийм байдал илэрхийлээд байсан. Энэ юунаас болсон ямар асуудал вэ? Энэ чинь 2020 он шүү дээ. Сонгуулийн жил байхгүй. Тэр утгаараа нэг сөрөг нам одоо чихэл заавал нэг юм хийх хэрэгтэй. Нэг юм хийхгүй болохгүй шүү дээ одоо. Тэгэхээр одоо тэгэл тэрийг аль хийж байгаа орон нутгийн зүгээс улс төр байж л байна. Эсвэл би нэг муудалцсан юм байхгүй. Нөгөө коронавирусыг дайлимдуулаад энийг юм 0 ариутгадаг гэдэг нэг юм бодис хүмүүс тараагаад тэрнтэйгээ дайлим цуг арчил таймс гэсэн сонин айлуудаар тараагаад тэгээ тараахтаа зүгээр тараачихгүй ингээд нөгөө хүмүүс цуглуулж яриа хийгээд ингээдсэн байхгүй. Тэгээд тэр чинь бид нэр угаасаа нэг хоёроос илүү хүн цуглахгүй энэ гэсэн ийм дэглэмийн үед байсан үед тэгчээр бид нэр тэрийг хурааж аавна. Тэгээд нөгөө хүмүүс хариуцлага ярина шүү дээ. Тэгэхээр л одоо орж ирж ингээд тэгээд тэр хүн захиргааны юуны зөрчлийн хэрэгээр одоо юу асууж торгууллаа торгуулсан шүү дээ. Ер нь тэгч болон тэгч ёстой. А энэ өвчнийг ямар нэгэн улс төрийн зорилго морилгоор ашиглах ер нь дэмий юм байна. Гэхдээ тэр хүмүүсийн ярьж байгаа хэлж байгаа дотор танд бас авчхаар санаа нэрээ тийм байш шүү. Би бас нэг тэр ажлаа хөтөлцсөн блог өгсөн юм байгаагүй юу? Байхгүй. Би тэгтээ ингэж хэлсэн. Тэр нилийн урд нэг жагсаал болсон. Жагсаал нэг 20 хүн жүлээр. Тэгээ би хэлсэн. Таа телевизэд дутаа. Би телевизэд гэхгүй. Тэг яг манай өрөөнд орж ирсэн. За яг энэ нь муу байнгээд одоо би сонгоны хайханд 20 жилийн ерөнхийдөө нөхцөл байдлыг би мэдэн штэ. Энэ 4 жил юу хийгдсэнийг би маш сайн мэдэж байгаа. Яаж альж тоогоор харьцуулаад би мэдэж байгаа. Тэгээ ингээд сууя. Тэгээ та нар яг юу болохгүй байдгаа хэл. Би ингээд сууя. Тэгээ та нар телевизээ авчираад дураараа монтаж хийл те. А би бол ингээд телевиз үнгээ сууя. Тэгээд ингээд сайхан ил мэтгэлцэл болж өгнөгүй гэдгийг ярий да гэдэг ийм санаал тавьсан. Мэдээж зэр чин цагаан цаасан дээр бичсэн байгаа тоо өөрчлөлт учраас хэлэх юмгүй байгаа. Тэгэхээр би тэр дээр тэндээс
тэр нөгөө тараасан сонир мон дээрээс нь авах юм байхгүй гэж би шууд хэлж байгаа. За за. За баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлгийн хаан төсгөлд бас үзэгчд маань асуугаасаа энэ хүний чинь бас нэг зарим нэг хүмүүс тэгэд байсан шүү дээ гэдэг одоо сониучрахсан үднээс бас сонирхолоо гэдэг үднээс асуулаа. Тэгээд өнгөрсөн хугацаанд бас хийсэн ажил тань нь бол нэлээд бас боломжийн хэмжээнд байсан болов уу гэсэн ойлголтыг бас үзэгчд маань авсан байх гэж бодчихэд. Тэгээд таны цаашдын ажилд амжилт хүсье. Баярлалаа. Манай өнөөдрийн цаг үеийн бодлын нэвтрүүлгийн ээж дугаар өндөрлж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт сонгон айрхан дүүргийн засаг дарга сандык сүр оролцлоо. Дараагийн дугаараар уулзъя. Баярлалаа үзэгчдээ.